За сайн байцгаана. Өнөөдөр бид нэр 37 дахь удаагийн шалгалтын 2 дугаар хичээл рүү орж байна. За энэ удаагийн хичээлэр бид нэр асуух сонс шалгалтын 7-оос 10 уншалтын 34-оос 39 дугаар асуултыг цогтаа үзэх байгаа. За тэгэхээр сонс шалгалт болохоор энэ ерөнхий асуулт нь болохоор тухайн харилцан яриа хаана өрнөж байгааг бид нэр сонсоод тодорхойлох ийм шалгалт байдаг. А энэ уншалтын 34-оос 39 дугаар асуулт болохоор хаалт нь нөхөж бичих мөн энэ тухайн текстээ авлагатай ижил хариултыг олох ийм даалгаварт байгаа. За ингээд цогтаа үзье. Yogi는 어디입니까? 보기와 같이 알맞은 것을 고르십시오. 보기. 어서 오세요. 여기 수박 있어요? 자, 이제 선수 시험 때 이제 좀 어려울 수 있어요. 이 노다 비트 달러가 아르바트가 소울틱 우측스테. 이 시험 때 소울틱 달러 이 하일층에 이래 한 월조가 더해 좀 어려울 때 선거 이 소울틱 아마. 자, 이 소울틱 비트 우측스테. 하일층에 이래 Уусан уусаё гэж энэ тийм ээ сайн байна уу тавтай морилно гэсэн үг тийм ээ уусан уусаё гэдэг маань хурдан ороорой л гэсэн үг л дээ гэхдээ энийг болохоор бид нар тавтай морилно гэж ингэж монгол төр буулгаад байгаа хэ тийм үү за тэрний дараа субаг исаё гэж асууж байна тийм үү энэ тарус байна уу гэж яг энэ субаг исаё энэ тарус байна уу гэж энэ үйл явдал энэ харилцан яриа хаана болж байна вэ гэж тийм ээ эхнийх нь болохоор хак ёо сургуул дараагийнх нь яг гу имийн сан гэж байна шижан цаах сожон номын дэлгүүр. За энэ дөрвөн хариултаас бид тэр энэ яриа хаануулж байгаа хэлтер зах дээр болж байгаа яриа байна гэсэн. Ингэж иймэрхүү байдлаар 7-оос 10 дугаар асуултыг бид тэр ингэж хариулах юм аа. 7번. 며칠 동안 주무실 거예요? 11월 5일부터 7일까지요. 자, 이хнийхэн үздэй. 7 дугаар асуулт. 며칠 동안 주무실 거예요? 그 진짜 За тэгсэн чинь 11월 5일부터 7일까지요. За энэ яриа хаана болж байна? Эхнийх нь болохоор Kungwon гэж тийм ээ. Kungwon цэцэрлэгт хүрээлэн тийм ээ. Hotel жишт буудал. Дуусуугаан номын сан, Kichayok галдрын буудал. За энэ харилцан яриа хаана өрнөх боломжтой вэ гэж мэдээж бид нэр жишт буудал гэсэн хариултыг сонгох нь зөв хариулт болох нэ гэж тийм ээ. За мөн адилхан За үүний дараа энэ солонгос хэлний хүндэтгэлийн үгийн тухай бид нэр баг зэргийн тайлбар хийх нь зүйтэй байх. Солонгос хэл бол Монголтэй адилхан биш л дээ. Энэ үүлийн эзэн сонсогч этгээд болоод тусгатгуудад хүндэтгэх янз бүрийн хэлбэрүүд илэрч гарч ирнэ. Үгийн сангийн төвчөнд болоод хилцүүн аргаар энэ хүндэтгэлийн хэлбэрүүд нь илэрч гарч ирж байгаа. Таахын доор гарч байгаа энэ чадаа, могдо, жуда гэсэн энэ үгнүүдийн хүндэтгэлийн үгнүүдийг бас хараад тогтоогоод авах нь зүйтэй баха гэж. За бид нэр энэ хэлцүүийн асуултан дээр энэ бүтөө гажи энэ хаанаас хүртэл гэсэн энэ хэлбэрийг бол бид нэр сайн мэдэж явах хэрэгтэй. Энэ бол байнга тохиолддог өргөн хэрэглэгддэг ийм нөхцөл байгаа. Жишээлбэл 11월 5일부터 5-наас эхлэх гэж байна тийм ээ. Хирэг гажио. 7-ыг хүртэл, 7-ны өдрийг хүртэл. Ачимбутөө өглөөнөөс эхлээд чоньог гажи. Орой хүртэл. Ачимбутөө чоньог гажи чибээс өссөн. Өглөөнөөс орой хүртэл гэртэн байсан гэж. За, саяны дээр гарсан шинэ үгнүүдийг үзэх юм бол мэчил дугаан хэдэн хоногийн турш, дугаан гэдэг маань турш гэсэн үг байгаа тийм ээ. Жүмүүжидээ унтах гэдэг үндэтэй хэлбэр тусугаан номын сан гэж хаяг галтрыг бод гэсэн энэ хэд үгнүүдийг бид нэр чийжлээд дараагийн асуулт руу оръё. 8번. 한국의 옛날 그림은 몇 층에 있어요? 2층에서 보실 수 있습니다. 자, 임흑태는 асууж байна. 한국의 옛날 그림을 그림은 몇 층에 있어요 гэж тийм ээ. Солонгосын эртний зургууд хэдэн давхарт байгаа вэ гэж. 2층에서 보실 수 있습니다.
хоёр давхраас харж болно гэж байна тийм үү. Энэ яриа хаана болж байгаа тухай бид нэр үзэх юм бол нэгдүгээрт нь Пангулгуан гэж байна. Музей. Сажингуан. Энэ сажин гэдэг нь зураг шүү дээ. Сажингуан гэхлээрэ гэрэл зургийн газар, гэрэл зурагч гэсэн үг байна тийм үү. Юнгагуан гэж байна. Юнгаа кино. Юнгагуан гэвэл кино, кино театр гэсэн үг. Мөнгүжом. Бичиг хэрэгслийн дэлгүүрийг бид нэгүжом гэдэг аа тийм үү. За тэгэхээр дээр гарсан энэ харилцан яриа Хангугийн Яннал Кримийн Мэтчин Эсмник энэ эртний зургуудыг хэдэн давхарт байгаа вэ? Хэдэн давхраас үзэж болох вэ гэж чинь. Ичингээс бошилсан эсмник. Энэ Будда харж болно гэж байна тийм үү. Энэ дээр Будда юм уу Кухада гэдэг ингээд ороод ирэх юм бол бид нэр ямар нэгэн дэлгүүр байж гэж дэлгүүр гэж ойлгож болно. Энэ дээр болохоор Будда харах гэж байгаа учраас энэ маань ямар нэгэн үзэсгэлэнгийн газар байна гэж чинь тийм ээ. За. За бид нэр дээр солонгос хэлний хүндэтгэлийн нөхцөлийг үгцвийн төвшөнд үгийн сангийн төвшөнд хэрхэн илэрч байгааг үзсэн бол одоо энэ хэлцүү хэлбэрээр хэрхэн илэрч байгааг бас үздцгээе. Энэ үеийн сний хүндэтгэх дээр энэ үеийн үндсэн дээр ши гэсэн нэр нөхцөл залгаад байгаа юм. Будда гэдэг үгэн дээр ши залгаа бушида харах када кашида удаа ушида энэ гэхлээр энэ үеийн эзнийг хүндэтгэхтэй ингээд хүндэтгэлийн хэлбэрүүд нь хэлцүү хэлбрээр хэлрээд гараад явах хэрэгтэй. За бид нэр ганц хоёр бас баймжтайг илэрхийлсэн энэ нөхцлүүдийг үзсэн дээр байх. За өлсө үйдта чадамж илтгэх юм утгатай энэ баймж юм нөхцөл байгаа. Монгол хэлэн дээр болохоор өлсө үйдта тэгж ингэж чадна, өлсө өвдө тэгж ингэж чадахгүй гэсэн тийм утга оруулж байгаа хэрэг. Жишээлх юм бол ичингээс бошилсан юм да гэж тийм. Хоёр давхарт харж болно гэж тийм. Жега нээр ачим илжиг өлсө юм да. Өлсө юм да. Ирж чадна тийм үү ирж чадна би маргааш өглөө эрт ирж чадна гэж үнэл анруу гүнэлсүй өвсмнийда гэж өвдө байхгүй гэдэг нь орж ирж байна тийм ээ гүнэлсүй өвсмнийда дуусгах чадахгүй гэж байна тийм ээ өнөөдөртөө багтаагаад дуусгаж амжихгүй нэ гэсэн үг байна. За бид нар дээр гарсан үн дээрх энэ шинэ үгнүүдийг хараад авчихсан дээр байх энэ аль эртний хуучны крим бамлгуан сажингуан юнгагуан мөнгөжм тэр өгнөдгийг бид нэр чийлээд дараагийн асуултанд орцгаая. За. 9번. 어디가 안 좋으세요? 어제부터 머리가 아프고 열도 많이 나요. 다르게 асуултмун адилхан харилцан яриа явна. А энэ харилцан яриа хаана болж байгаа тухай хариултыг зөв хариултыг сонгох хэрэгтэй байгаа. Эхнийх нь одига ан жуусэё. Өжөөбөтө мориго апуго ёлдо мани наё гэж юм. Одига ан жуусэё. Хаантан өвдөж байна гэж тийм ээ. Хариулт нь болор өжөөбөтө мориго апуда. Өчтөрс эхлээд толгоо өвдөж байна. Ёри нанда. Халуураад байна гэж тийм ээ. Ёлдо мани наё гэж бас их халуураад байна гэж тийм үү. За энэ харилцан яриа хаана өрнөж болох вэ гэж. Эхнийх нь шигтэн хоолны газар, хоёр дахь нь хэса ажлын газар, компани хэса гэж байгаа тийм ээ. За гурав дахь нь өнэн банк, дөрөв дахь нь бянгуан имлэг. Дээрх харилцан яриа өрнөж болох газар бол бянгуан буюу имлэг. Дөрөвдүгээр хариулт нь зөв байх нэ гэж. Тэгэхээр бид нар энэ хариултаа олохдоо мэдээж мориго апуда ёри мани нанда. Кригоо одига ан жоосэё. Эдгээрээс бид нэр энэ харилцан яриа хаана өрнөж байгааг бид нэр мэдж болох нэ гэж тийм ээ. За бид нэр энэ хүндэтгэлийн нөхцөл янз бүрийн хэлбэрээр илэрч болдог гэж яриад байгаа тийм үү. Энэ хэлхүүний төвшөнд энэ сонсогчийн хүндэтгсэн аялал оруулах асуухтай энэ эсэё гэсэн юм нөхцөл байх юм шиг. За жишээлбэл одига ан жоосэё. Хаантан сайн биш байна вэ? Хаант нь өвдөд байна мэх гэсэн үг тийм ээ. Бапусэё та завгүй байна уу гэж. Та завгүй байна уу? Энэ сэё гэдэг хэлбэр болохоор энэ хүндэтгэлийн хэлбэр. Сонсож байгаа хүнийг хүндэтгсэн энэ аялал оруулдаг ийм нөхцөл байх нэ гэж. За бидний хамгийн өргөн хэрэглэгддэг энэ зэрэгцүүлэн холбоо нөхцөл байна. Монголны жэчэ аттай дүүн гуу гэсэн зэрэгцүүлэн холбоо нөхцөл байна. Мориго апуда. Мориго апуго ёри наё. Толгоо өвдөд халуураад байна гэж тийм ээ.
어제부터 머리가 아프고 열도 많이 나요. 자, 그리고 바람이 불고 눈이 온다. 바람이 불다. 살릭살릭다. 눈이 오다. 차스 어렵겠소. 살릭살릭할지. 차스 어렵나 그치네. 허위로 굴비리 지르출동 활복 함긴 오르긴 흐르기를 듣득 이 활복 흐르기를 하네 그치. 자, 다음은 사이 내려갈소. 당연히 오지. 머리가 아프다. 열이 나다. 열 그때만 하동 그소. 나다 그때만 가락 그소가 같음에 회사 병원 이때 그런 데들 밑에 잡천 좀 봐가겠지. 10번. 두 시간 전에 도착했는데 제 가방이 아직 안 나왔어요. 그래요? 비행기 표 좀 보여주세요. 자, 다르긴 아솔튼 데르 비트르 어리. 자, 두 시간 전에 도착했는데 제 가방이 아직 안 나왔어요. 허일차기 오면 후르생. 제 가방이 아직 안 나왔어요. 미니 좀 어떠거 가르치려고 하냐게 진 때문에 아 하루튼 벌슨 진. 아, 그래요. 비행기 표 좀 보여주세요. 그치? 아, 티모 넘쓴적한 빌리트 좀 우쭐고요. 그치? 이 일에 한 어른이 좋을까 그치. 이흔히는 가게 일굴, 어이턴 공항 언급스니 보들, 어르턴 우체국 쇼던, 어르턴 여행사 주일치니 컴판. 밑에 집들 때 할성 선성 할성 이래나서 언급스니 도가 가르쳐야. 아몬 아일리한 충분 가르치려고 하니까 쓴 팀으로 시도하자고 가르치려고 하. 이거는 솔바다 밑들 이닉. 언급스니 보들 때 볼지 않아 할지에라 이런 배낭들이 밑들 밑이 좀 더러운 게 뭐. 자, 자, 는데 그슨 이임닉 할복 옷을 입었다가마 이 옷들 몽골 일인들 옷들 얼추 독특한데 맛이 흔들릴 때, 자른 듯한 이흡질은 밑들 옷들 허위로 굴보로 옷과 다슬라도 얼추 얼추 한 함기 할복을 입기 이 옷들 이런 게 되는 그 다투던 다일벌 아소슬라 산볼로 뛰고 어떻게 올라다가마 다툰 지시는데 밑들 내가 알았다. 두 시간 전에 도착했는데 일승 임승 그치 뭐 일승 임승 가방이 안 나오네요. 때문에 이제 충분한 가르치고 해야 그치. 도착했는데 이 어떤 약 독한 녹슬발랑 타일벌지가 이 어떤 걸지겠죠. 몽골인들은 이제 얼추덕덕고 얼추덕덕도 했죠. 이니가 이급질랑 다슬라 허유로글 브로드가 되어올지니 아무로 왜지. 아, 다르긴 지쳐놨어. 시간도 많은데 천천히 해라. 차기익 배나 그치. 차기익 배가 임친 그래서 어떻게 어떻게 나로다가 천천히 하세요. 팀이 아야라기 오당이 그래서 그게 뭐 차한 갔다 배가 임친 자한 아야라기 그래서 이 못 떠다 이 먹을 뭐 하네. 자, 이 는데 어디 이렇게 털었나 다라다라 이렇게 칠들 밑들이 이게 그치 나도 좀 쓸데가 없지야 그치. 자, 그때 가게 공항 우체국 여행사 쓰임 두롱 어른 배린 토가 쓸래 대리후르 니스건 쓰는 것 우체국 여행사 이는 아일주일신 컴판 이게 다 그럼 믿죠. 자, 자, 나라가는 목대에 어떤 온식 샤르트로 얻었어요. 이는 어떤 온다 위트로 고친 들어서 고친 스토리 эн асуултуудлаар бүгд энэ унших шалтгаалтыг тайлбарлах юм сэдв байгаа. 34-аас 39-дэр юу гэж байгаа гэхээр бүгийвагачи гарваанэ дөрөгал үүнэн дөрөгал гажан алмажин гөсөл гөрөшипшэ гэж байна тийм үү? Энэ загварын нэгэн адил хаалтанд тохирох хамгийн боломжтой хариултыг сонгоно гэсэн ийм асуулттай юм байна. А тэгэхээр бид нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Ямар нэгэн тийм шалтгаалтын хариултыг хариулахдаа хамгийн нэгдүгээр нь асуултуудыг сайн ойлгож асуултуудыг эхэлж хамгийн сайн уншиж явах хэрэгтэй шүү. За, дооцож байгаа бид нар загвар дөрөв нори날씨 гэж үсэмнийда. Ига мальцсмита гэж тийм үү? 날씨 гэж үсэмнийда. Энэ болохоор цагаагаар сайхан байна гэж тийм ээ. Цагаагаар сайхан байна. За, тэгээд хаалт орж ирээд ямар нэгэн зүйл мальцсмита гэж тийм үү? Цэлмэг байна.
энэ мал малдаа гэх юм бол тунгалаг цэлмэг гэсэн үг л дээ тийм ээ. За доотлын хариултан дээр бид нэгдүгээрт нь нүн цас а хоёрдугаарт нь пам шөн гуравдугаарт нь ханал тэнгэр дөрөвдүгээрт нь үүл буюу күрэм ийм дөрвөн хариулт дундаас бид нар энэ хаалтан тохирох үгийг сонгох юм байна. Мэдээж бид нар тунгалаг цэлмэг гэх юм бол ханал тэнгэр гэсэн үгийг сонгох хэрэгтэй тийм үү. За энэ мэтчлэнгээр бид нар энэ 34-өөс 39-дүгээр асуултыг явах юм байнамаа. За 34 руу цөмөрөө орцгоё. Минсушинэн тэагсэнгэнийда. Кэрэгу сумиши тэагсэнгэнийда гэж. Доотлолт нь нөхцлүүд өгөгдсөн байна. Эхнийх нь дуу, хоёрдугаарт нь дэтэ э гэж юм тийм ээ. Энэ болохоор одоо монголоор бол өгөх хэрчхэн диалогтай нэлээ ойрлцоо ийм нөхцөл байгаа. Гуравдугаар нь болохоор энэ харьяалагын диалогын ый. Дөрөвдөг нь заахын диалогын рүл. Ийм дүрийг энэ хаалтан тохируулж үчихнэ гэж. За, минсу шинэн тэагсэн юм да. Минсу оюутан гэж тийм ээ. Сумиши тэагсэн юм да. Энд дээр ямар нөхцөлийг бид нэр тохируулж оруулж болох вэ гэж. Хамгийн тохиромжтой нь дуу орж ирэх бол. Дуу гэдэг нь чээ шүү дээ тий. Чээ. За, тэгэхээр энэ минсу шинэн тэагсэн ийг үү, сумиши дуу тэагсэн ийг даа гэсэн ийм өгүүлбэр бид нэр энийг оруулж өгөх хэрэгтэй. Тэгэхээр бид нэр энэ доор өгөгдсөн нөхцлүүдээс хамгийн боломжтой юу вэ? Энэ чээ дууг бид нэр сонгож энд бичихнээ гэж тийм ээ. За, энэ дуу нөхцөлийн тухай бид нэр бас нэг хараад өнгөрье. Хүчит нэмэгдүүлэх утгатай ийм нөхцөл байгаа. Минсу шинэн тэагсэн юм да. Сумиши дуу тэагсэн юм да гэсэн үгээр бид нэр үздсэн байгаа тийм ээ. Сагвага исмнида. Сагва алин байна. Кэрэгу педо исмнида. Бас лирч байна гэж тийм. Педо исмнида. Чингүгөө васмнида. Сонсэнимдо васмнида. Найз ирсэн бас багшч ирсэн гэсэн ийм утгаар ирэхэлдэг юм нөхцөл байгаа юм шиг. Энэ бид нэр өргөн маш их өргөн хэрэглэгдэнэ энийг болж ажиллаад авахд зүйтэй гэж. За, дараагийн асуулт 35. Пангий живсмнида. Чангмунэл гэд хаалтраад ирчин тийм ээ. Доотлол нь болохоор кримнида, нусмнида, таксмнида, тассмнида. Дөрөв байна. Пангий живсмнида. Өрөө хүйтэн байна гэж юм тийм ээ. Чангмунэл гэд ингээд хаалтраад ирсэн. Цонхо яах юм? Крида. Кримил крида гэдэг шүү дээ. Зураг зурах гэдэг тийм ээ. Нутта тавих гэсэн үг тийм үү? Тагда арчих цэвэрлэх гэсэн үг байна. Тадда хаах. Энэ дөрвөнөөс сонгох нэ. Мэдээж хүйтэн байна, өрөө хүйтэн байна. Тэгэхээр яах нь вэ? Энэ цанхоо хаах нэ. Чангмунэл тассмида. Энэ үг нь зөв болж орж ирэх нь байна тийм үү? Тэгэхээр урттлынхаа өгүүлбэрүүдийг саан шаад дараагийн өгүүлбэр дээр ямар үг гарч ирэх боломжтой вэ гэдгийг бид нэр бас ингээд хараад яваад зохиолтуудыг ингээд бичих нь зүйтэй юм аа гэж тийм үү? За, 36. Шиганал мөрөмнида. Мөсөл бүмнида. Мөрөл бүмнида гэж энэ тийм үү? Чавчи, шигэ, чүсө, пянжи гэсэн ийм дөрвөн хариулт орж ирж байна. За, эхнээс нь эхлээд үзье. Шиганал мөрөмнида. Цаг мэдхгүй, цагийг мэдхгүй гэж байна. Одоо монголоор цаг гэхэд болж байгааг мэдхгүй гэсэн үг тийм үү? Ямар нэгэн зүйлийг бүмнида гэж юм юуг харнаа гэж энэ тийм үү? Тэгэхээр яг нь эхнийх нь нэг чавчи сэтгүүл 2. Шигэ цаг 3. Жүсө хаяг пянжи загтал. За, тэгэхээр бид нэг чэнэс альийг нь сонгох үлээ. Шигэ мэдээж цаг хэдүүлж байгааг мэдэхгүй бол шигэрл бүмнида цагаа харнаа гэж энэ тийм үү? Тэгэхээр энэ крэсо дараасо энэ уртлын өгүүлбэрүүдэд сайн уншаад дараа хойноос нь ямар өгүүлбэрүүд орж ирэх нь вэ гэдгийг бид нэр мэдээж ингэж мэдж болохоор байна гэж. 37. Үндонгл мани хамнида. Кэрэсо гэд хаалтраад ирчихэ. Үндон гэдэг маань спорт бие тэмэр гэсэн үг шүү дээ, тийм ээ. Спортоор их хичээлдэгэ тэгээд гэсэн байна, тийм ээ. Гөнгөн хамнида. Гэгт хамнида. Дадат хамнида. Чинчор хамнида гэж байна. За, энийг ихдээ бидний цөмөр үздцгээе. Үндонгл мани хамнида. Бие тэмэрээр их хичээлдэг гэж. Кэрэсо тэгээд яах вэ? Гонгон хамнида. Эрүүл сарвал байх нэ гэж. Энэ бол зөв хариулт ч юм уу, тийм ээ. Гэгэ таада гэдэг маань цэвэрхэн гэсэн үг тийм үү. Дада таада гэдэг маань дулаахан гэсэн үг. Чинжорада гэдэг маань илгэсэг дотно гэсэн үг. Тэгэхээр мэдээж биеийн ямар хэрэгцээ хэлдэг. Үндүүн ул мань хам яа он гонгон хада.
эрүүл чирэг байх нэ гэж тэгэхээр энэ болохоор ингээд заагаад үншээ явуулахаар амархан юм шиг мөртлөө тодорхой хэмжээний үгийн сангийн мэдлэг бас шаардна гэж. Тэгэхээр бид нэр доор хариултанд гарч байгаа энэ гөнгөн хадаа гэгэд хадаа таада чинжорада гэдэг үгүүдийг мэдчихсэн байх, урдчлаад чэжилчихсэн байх ийм шаардлага бид нэр гарах юма гэж хэлэхээр энэ бас тодорхой хэмжээний үгийн сангийн мэдлэг банк дэвшүүлж явах хэрэгтэй маа гэж тийм. За. 38. Кабаңэ чэги мансмнида. Кабаңи мугоцнида гэж. За, гаккым өрэ ному илжик гэсэн юм дөрөв үг орж ирж байна тийм үү? Кабаңэ чэги мансмнида. Цүнхэнд ном олон байна, их байна. Кабаңи мугоцнида. Цүнх хүнд байна гэж юм тийм үү? Цүнх хүнд байна. Доотлолт нь гаккым хая өрэ удаан нөмө маш тун илжиг эрт ийм дайвар өгнүүд орж ирж байна. Тэгэхээр бид нэн дайвар өгнүүдээс энэ дээд хаалтанд тохируулж бичих нэ. Энэ хамгийн тохиромжтой дайвар өгөл маш тун нөмө мөг өвсмнида. Маш хүнд байна. Чэги манаасо энэ ном их учраас кабаңи нөмө мөг өвсмнида. Энэ хариулт нь орж ирэх нэ гэж тийм үү. Тэгэхээр бид нэр дайвар үгийн тухай ойлголтыг одоо бид нэр мэдчих хэвээр байна. Дайвар үг бол ингээд өгүүлбэрийг чимж явдаг ийм үгнүүд байгаа. Бид нэр энэ үгнүүдийг зайлшгүй мэдчих шаардлагатай гэж. Тэгэхээр энэ дайвар үгнүүдийг болохоор утгаар нь болохоор эрчимжүүлсэн, тоо хэмжээ давчин заасан, батлсан, барагцаалсан, дүрсэлсэн, онцлсан янз бүрийн ийм дайвар үгнүүд байна л. А тэр дундаас бид нэр энэ номо гэдэг маань энэ эрчимжүүлсэн ийм утгатай илэрхийлсэн шиган одоо жишээлбэл цаг хугацаа заасан бол нээр гэсэн иймэрхүү дайвар гүнүүд байх шээтэй. Тоо хэмжээ заасан дайвар гүнүүд болохоор энэ чаажуу гэсэн ийм дайвар гүнүүд байх шээтэй. Тэгэхээр энэ цолгоцлын дайвар гүнүүдийг бид нар бол зайлшгүй ингэж мэдчих шаардлагатай маа гэж тийм. За сүүлийн 39. Гитарыл өрөө бэвэлсмнида. Кресо гитарыл чал гэд үйл үгийг нь бичих юм байна тийм үү? Бүмнида бүлдайн үлэх гэсэн үг байна тийм үү? Чимнида цохих гэсэн үг. Биллинида биллида энэ зээлэх гэсэн үг. Чикмнида гэж байна тийм үү? За энэ үгнүүдийг яхаад үздэцгээе. Гитарыг өөрөө бэвэлсмнида. Гитар их удаан сурсан, урт хугацааны турш сурсан гэсэн үг тийм үү? Кресо гитарыл чал гэж байна тийм үү? Тиймээс гитар сайн гэдэг өргөцсөн байна. За гитар тоглох гэдэг үгийг бид нэр чи оруулж өгөх хэрэгтэй юм байна тийм үү? Бүмнида гэж нь үлээх гэсэн үг. Ямар нэгэн ийм бүрээ байсан бол энэ үг орох хэрэгтэй байлаа. Тэгвэл гитар л чида гэж ярьдаг тийм үү? Гитар тоглох, гитар цохих, ямар нэгэн хөгжмийн зүйлсийг тоглохыг чида гэж ярьдаг. Тэгэхээр гитар л чида. А энэ хоёрдугаар хариулт нь зөв болох юм тийм үү? Биллида гэдэг маань зээлэх гэсэн үг л дээ. Энэ мөнгө зээлэх ч юм уу тийм үү? А чикида гэдэг маань хамгаалах гэсэн үг байна. Тэгэхээр энэ эдгээр үйл үгнүүдээс хамгийн тохиромжтойгоо сонгох хариулт байлаа. Энэ дээрээс гитар илчид аа. Энэ солонгос хэлэнд яно гэж энэ дагах үг гэж одоо орчуулж болох юм да. Энэ тухайн нэр үгийн дараа орж ирж байгаа үйл үгнүүд ямар ямар үйл үг байл гэдэг нь болохоор монгол хэлтэй харьцуулахад бас өөр өөр байдаг. Бид нэр ямар нэгэн хөгжмийн сэмсгийг бүгдийг нь тоглох гэдэг бол энэ солонгос хэлний болохоор тухайн хөгжмийн нэмсэг ямар байхаас нь шалтгаалаад хойноос нь орж ирж байгаа үйл үгнүүд нь дагаж орж байгаа үйл үгнүүд нь өөр өөр байх жишээтэй. Эхлээд эдгээр биднийг тухай бүртэн сайн чийдлээд явахаас өөр аргагүй. Тэр энийг болохоор бид нар бол цааш цааш тийх хичээл дээр үзэх болно тийм ээ. Дээр бид нар үзлээ. Энэ гитар тоглох энэ чида гэдэг маань угаасаа нүдөх цохих гэсэн үг байна тийм үү? А тэгээд энэ хөгжим зэмсэгтээр ороод ирэхлээр тоглох гэсэн утгатай болоод байгаа жишээт. Тэгэхээр бид нэгийг бол цааштай бол банк хэлж ярьж давтаж явъя гэж. За бид нар сая энэ сонсч шалтын 7-оос 10 дугаар асуултыг цугтаа үзлээ. За энэ төрлийн асуултууд нь болохоор энэ тухайн харилцсан ирээ хаана өрнөж байгааг тодорхойлох ийм даалгавар өгөхийг энэ асуултууд байсан. За тэгэхээр энэ төрлийн асуултуудад хариулахдаа бид нар эн гарч байгаа үг хэллэгүүдийг сайн анзаарч энэ тухайн харилцсан ярэ юуны тухай ярьж байна,
хаана өрнөж байна гэдгийг тодорхойлох хэрэгтэй маа. За бид нэмэлт хэлцээний нэмэлт мэдлэг олгож энэ Солонгос хэлний хүндэтгэлийн хэлбэрийн тухай бага зэрэг тодруулж үзлээ. Солонгос хэл болохоор хүндэтгэлийн хэлбэр маш чухал байдаг. Ийм болохоор та бүхэн энийг бас туйлын анхааралтай сайн үзэж мэдлэгээ гүнзгийрүүлэх нь зүйтэй юм аа. За бид нар сая цугтаа уншаалтын 34-с 39-р асуултыг цугтаа үзлээ. Тэгэхээр энэ төрлийн асуултуудын талаар нэг текстээс хоёр асуулт гарч ирж байна. Эхнийх нь болохоор хаалтанд зөвгийг олж сонгох, хоёрт нь болохоор уг текстний агуулгатай ижил хариулт өгөх, хариултыг сонгох гэсэн ийм хоёр асуулт гарч байгаа. За тэгэхээр бид нар энэ эдгээр төрлийн асуултуудад хариулахдаа энэ текстийн ерөнхий агуулгыг сайн ойлгож байна уугүй юу гэдгийг үзэж байгаа юм. Хоёрдугаарт нь болохоор энэ холбоо нөхцөлийг зөв хэрэглэж байна уу? Аа энэ өгүүлбэрийн гишүүд, үйлхүү, орон цагийн гишүүд, орон цагийн нэрүүдийг зөв хэрэглэж чадж байна уу гэдэг ийм мэдлэгийг шаардж байгаа учраас тухайн энэ даалгавартай холбоотой мэдлэгээ гүнзгийрүүлэн суралцах нь тустай юм аа.